Сайн мэцгэнэ үү? Намайг Баларжин Амтий гэдэг. Өнөөдөр зөвхөн найзын тал руу ярив. Хүний өмнө гарч илтгэл тавих, эсвэл сургалт тавих, эсвэл мэдээлэл хийхэд бид нар байнга айцтай байдаг. Тэгэхээр энэ айцыг бол хүн даван болоход маш хэцүү. Тэгэхээр би бас өөрөө амьдрал тохиолж исэн энэ айцуудыг даван болох ганцдаг алхмуудаас та бүхэн хаваалцаа гэж бодсон юм аа. За, хамгийн нэгдүгээр бид нар орчин аюул сайн мэдрэн. Та ихэд төсөөлөн бодоод үз. Та яг хүмүүсийн өмнө те сургалтаа хийж, нэлтгэлээ тавьж яах гэдгийг аюул сайн төсөөлөн бодно. Би ингэж зогсож байна. Одоо би те самбарын хаалчурыг авлаа. Самбарын өмнө гарч ийм гэдгийг төсөөлөн бодно. За, хэрвээ та төсөөлж чадахгүй бол танд боломж юм яг тэр одоо сургалтаа юм нэлтгэлээ тавих газраа та үндсэндээ хурж ирээд энийг мэдрэх хэрэгтэй. Аа, би энэ самбартай харьцсан. Аа, би те ингэж яг зогсон. Хүмүүс яг тийм цуун гэдэг байлаа. Маш сайн харьцааг би олгож орчныг мэдрэх ядал номер нь байдаг. За, хоёр дахь юу ах вэ гэхээр та мэдээж хүмүүсийн өмнө гарсан учраас биеийн байрлалтай маш их анхаарнаа. Энэ бол биеийг маш цэрх зүв байлгана. Магадгүй та ингээ бүгдийчдэг те эсвэл одоо юу гэдэг нь өмжигээ зогсчдаг. Энэ бол буцаага таныг өөртөө итгэлгүй байдлыг би олж байгаа юм. Тэгэхээр та ерөөсөө нэг шугамд өөрийгөө байна гэж бодоод нуруу толгоноосоо ахлаад нэг шугам зогсчин гэдэг байдлаар өөрийг дандаа төсөөлөн бодож хэвстэй. За, дараагийн бидний мэдж байгаа хэвээр зүйл юу ах вэ гэхээр та өнөөдөр энэ гарыг яах вэ гэдэг асуулт байдаг. Тэг хүмүүсийн өмнө гарчаад гараа ингэж зогсох уу, ардаа хийж зогсох уу, эсвэл одоо ингэж зогсох уу, эсвэл одоо яа энэ хоёр гараа ивчсэн байдлаар байна. Тэгэхээр бид нар их гоё дасгал байна л да. Та ерөөсөө гараа энэ том үеэр нь олч. Ингээд энэ байдлаар орч. Тэг энэ байдлаар гарч өөрөө тоглолт хийдэг. Тэр энэ бол аюу айтайхан ихтэйх юм. Чиний та тань бүр самбарын одоо самбартай харьцах хэрэг бол тань маркер хэрэгтэй. Маркер барьч. Эсвэл одоо презентац тавихаар бол та презентац өдөрлөө барьч. Тэгээ энэтэйгээ тоглолт хийхэд таны гар их зэрхэн өөр харагдчихдаг ахна. За, зарим хүн сандраад ирэхээр хөдөлгөөнд нь маш их хөлөнд нь аяг маш хөдөлгөөнд орч. Тэгэл ерөөсөө самбарын урд ингээд нааш чашаа ингээд алхаад маш хурд урд алхалт хийгддэг. Тэгэхээр бид нар яах ёстой юм бэ гэхээр таны орон зай урд таны одоо тавьж байгаа сургалт чинь хэр зайнд байна уу? Магадгүй жижигхэн зайтай бол та их олон алхалтыг шаардлага байхгүй. За, тайз чинь том байвал мэдээж тэр дундуур те хүмүүс ихтэй одоо байдлаар өөрийн мэдээллийг танилцуулахын тулд баг зэрэг жижиг хөдөлгөөнүүд хийж бас болдог байна. Ямар ч хэлсэн маш хурдан урдан унаачаа шалхаад бахар хүмүүсийн анхаарал сарнждаг байна. За, дараагийн зүйл бол харц. Таны харц хаана байх вэ гэхээр та одоо хүмүүсийг ерөөсө дайлтан тавална. Одоо жишээлбэл ингээд энэ өрөө байлаа гэж бодвол за хүмүүс ингээд сууж олон хүнтэй биш тийм үү? Нэг 5-10 хүнтэй байвал та ерөөсө хүн болгон дээр таны харц өөрөө очижчих хэвээр байна. Өөрөлдөлт 2-3 секунд та тогтно. Хүн болгоныг харцаараа эзэмдэн. Өөрөлдөлт би танд юм өгч байгаа, би танд мэдээлэл өгч байгаа шиг гэдгийг өөрөөрөө энэ харцаараа мэдрүүлж авах хэрэгтэй гэдэг байна. Тэгэхээр энэ харцыг одоо ихэнх хүмүүс зарим одоо анх хийж байгаа усад бол бас яг тэгж сайн гэж чаддгүй. Эсвэл ондоо нэг юм очиж ширтчдэг. Эсвэл бүр цонхоор ондоо юм хараад яриад цоцсоо гэдэг. Өөрөлдөлт хүнтэй харц тулгахад хүн хамгийн түрүүнд бас хайц төвчд учраас болов та дээр хүний нүдийг нь харж тэ тэр хүндээ ингэж тулж энэ яриага хүргэж ивэл маш сайн хүрчээд байна. За, ингээд бас нэг зүйлийн талаар ярив. Би ч гэсэн энийг бол ер нь одооноос хэрэгжүүлж байгаа. Тэгэхээр голтуу самбар дээр юм бичиж дандаа хараараа зогсчдаг. Өөрөлдөлт ингэж бичдэг. Жишээлбэл сайн компани гэдэг би өнөөдөр ингээд нуруугаа харуулчаад юм бичих үү? Эсвэл хамгийн ихтэйхэн гоё зүв байдал одоо зүв байдал гэж хэлж болох юм. Зүв байдал юу ах вэ гэхээр за ингэж ичих хамгийн зүв байдаг ах нь. Өөрөлдөлт би эзэлж нуруугаа хүмүүс рүү харуулж ах эсгүй байна. За, ингээд та бүхэнд миний энэ жижиг одоо амьдрал дээр гарч ирсэн зөвлөгөөнүүд хэрэг болох гэж найдаж байна. Ингээд дараагийн видео хүртэл түр баяртай.